Би бодорой л гэдэг. Зөв шүү дээ ингэж ойлгож ахна. Хамд. Тэгвэл мөнгө бас гараад ийдэг юм шиг байна гэж аавах. Нала хүмүүс юм Монголд ажиллаж байгаа. Би 100 барим байт хэдэн жил ээ та. Тэгээд одоо 5 жил ажиллал тэгээд дараа нь 10 жил суу ер нь биений зовёртой л юм гэсэн. Аа яа сандал авчих. Яг нэг аавыг явчихад ирсэн дараа яг бас нэг амар тусцсан байсан шүү. Down.